Арим дэргийн үзэгчдээ энэ удаагийн эдийн засгийн 50 нэвтрүүлгээр цагаан сар ба үндэсний үйлдвэрлэл сэдвийн хүрээнд 50 мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. Өнгөрсөн бичэн жил үйлдвэрлэлээ өргөжүүлж дотооддоо өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэн эдийн засаг хүндрэлтэй байгаа энэ үед үйлдвэрлэлээ тогтвортой явуулж байгаа компаниудыг энэ удаагийн эдийн засгийн 50 нэвтрүүлгээр онцоллоо. Өгөөж Чихэр Боо компанийн хувьд анх 1936 онд 70 гаруй ажилтнтай гараагаа эхэлж байсан бол өнөөдөр 500 гаруй ажлын байрыг бий болгож 3000 гаруй харилцагч дэлгүүртэй болжээ. Эдийн засгийн нөхцөл хүнд байгаа эдгээр жилүүдэд гараа хөмкөд сулгүй техник технологио шинжилж Монгол инженер техникийн ур чадварыг ашиглан зарим тоног төхөөрөмжөө гадаадын компанитай хамтран хийжээ. За бид бүхний хамгийн дуртай бүтээгдэхүүн ЕМ хийж байгаа шугам дээр ирлээ. Энэ шугам бол одоо бидний хамгийн бахархал болсон өгөөж компани бахархал болсон юм шугам байгаамаа. Юугаар бахархал болсон гэхээр өгөөж компани инженерүүд өөрсдийнхөө ур ухаан сэтгэмжээрээ сэтгэж тусгайлан захиалж дэлхий дээр ганцхан байдаг юм шугам бүтээлгэсэн. Энэ шугам юугаар онцлогийг гэхээр маш их бүтээмж өндөртөө дэлхий дээр ЕМ хөвлөдөг машинууд байдаг боловч 1-2 ширхгээс илүү хөвлөдгөө. Тэгэхэд бид нар бол ингээд нэг игнэндээ 10 ширхээр хөвлөдөг ийм бүтээмж өндөртөө машиныг захиалгын хийлгүүлж хэрэгжилж байгаамаа. Тус компани давхраат бүтээгдэхүүн хэвлэх тоног төхөөрөмжийг суурилуулсан байна. Ингэснээр монголчууд олон нэр төрлийн давхраат бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой болсон. Энэ мэт шинэ тоног төхөөрөмжийг бий болгосноор иргэдэд өдөр бүр олон төрлийн шинэ бүтээгдэхүүн хүрч байна. Мөн нөгөө талаас ажилчдын ажлыг хөнгөвчлөх давхар үр ашигтай юм а. Хэрэглэгчийн хүсэл сонирхол жилээс жилд өөрчлөгдөж байгаа энэ үед олны таашаалд нийцсэн шинэ бүтээгдэхүүн гаргах нь хамгийн чухал. Тус компанийн хувьд хамгийн сүлд панкейк гэж нэрээр алдаршсан амтлаг зөөлөн бүтээгдэхүүнийг хэрэглэгчдийн хэн гарт хүргэж байгаа юм байна. За бид нар бол бас нэг маш сайхан юм шугам дээр ирчээд байна. Энэ шугам дээр бол энэ японоор даяяки гэдэг монголоор өнкрүш гэсэн юм сайхан юм зөөлөн панкейкийг хийдэг. Энэ панкейкийг хийдэг шугам маань Mazdaq гэдэг компани. Энэ Mazdaq компани дэлхий дээр энэ шугамыг хийдэг ганцхан компани байгаамаа. Тэгэхээр бид нар бас Япон хүний идэж хэргэлдэг ийм сайхан амттай юмыг ягаад монголчууд хэрэгж болдгүй юм гэсэн сэтгэлээр өгөөж компанийн одоо энэ шугамыг оруулж ирж хэрэглэгчтэй энэ өнкрүш гэсэн юм хамгийн амттай бүтээгдэхүүнээр одоо үйлчилж байна. Сар шинийн гол хэмжээний нэг болох Хэвэн Бовыг үндэсний олон компаниуд үйлдвэрлэж, иргэдийнхэн хэрэгцээг хангаж байна. Өгөөж Чихэр Бов компанийн хувьд гэхэд сар шинийн Хэвэн Бовны хэрэглээний 70% хангаж байгааг үйлдвэрийнхэн онцолж байна. Үүнээс гадна тус компани 150 орчим нэр төрлийн нарийн бов үйлдвэрлэж, өдөр бүр шинэ бүтээгдэхүүнийг иргэдийн гарт хүргэн ажиллаж байна. Хэрэглэгчдэд эцсийн бүтээгдэхүүн хүрэхийн тулд 5-6 шат амжилт дамждаг. Өгөөж Чихэр Бов компанийн сүүлийн дамжлагуудын нэг болох савлах технологиг Япон улсаас оруулж ирсэн байна. Төхөөрөмж автоматжин хэмжигчтэй учраас бүтээгдэхүүн хэмжээнээсээ дутах асуудал гардаггүй гэж байна. Нарийн бовын дамжлаг маань бол нэлээд олон дамжлаг давжж ийм сайхан бүтээгдэхүүн гардаг. 6 дамжлаг давжж хамгийн эцэст нь одоо бэлэн бүтээгдэхүүн гардаг. Хамгийн эцсийн дамжлаг маань энэ бэлэн бүтээгдэхүүний савлах дамжлаг гэж байдаг. Энэ савлах дамжлагыг бол бид нэр Японы Ишида гэсэн тийм хэмжүүрээр хэмжиж нэм хасах 10 грамтай ингэ савладаг. Бид нар нэг л 100 грамаар савлана гэж хэлсэн бол нэм хасах 10 грам алддаггүй ийм сайхан савлгааны машин байгаа. Тэгээд савлагдсны дараа бол энэ бэлэн бүтээгдэхүүн энэ хатны биетийг мэдэрдэг ийм мэдрэгч юм техникээр орж ингэж гардаг юм аа. Тийм учраас бол манай савлгаа нэм хасах 10 грамтай найдвартай тэгээ үшээ гадны биет орох юм боломжгүй ийм сайхан автоматар савлагддаг ийм газар байгаамаа. Үндэсний үйлдвэрлэлийн томоохон компаниуд үйл ажиллагаагаа доктортой явуулснаар олон тооны ажлын байрыг бий болгодог. Өгөөж Чихэр Бов компани гэхэд 3 ээлжийн 500 гаруй ажилтнтай. 150 орчим нэр төрлийн бүтээгдэхүүнийг хэрэглэгчдийн гарт хүргэж, Монгол улсын нарийн бовны хэрэглээний 60% хангаж байна. Компани зүгээс өндөр хүчин чадалтай техник тоног төхөөрөмж оруулж ирэх олон улсын стандартад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх үүрэг хүлээж байгаа юм а.
Манай улс удирдлын шин чанартай мах бэлтгэлээ хийдэг онцлогтой. Улсын хэмжээнд жилд дунджаар 8 сая гаруй толгой мал хүнсэнд хэрэглэж 200 орчим мянган тонн мах боловсруулан мах махан бүтээгдэхүүнийхээ дотоодынхоо хэрэгцээг хангадаг. Улсын хэмжээнд мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг 150 гаруй үйлдвэр байдаг. За эдгээрээс 2 компани олон улсын хүнсний аюулгүй байдлын чанарын шаардлага хангасан байдаг юм а. Trust Trade компани олон улсын хүнсний аюулгүй байдлын чанарын шаардлага хангаснаар олон боломж гарч ирсэн. Үүний нэг нь дэлхийн хамгийн том интернет худалдааны Alibaba сайтэд байршсан явдал юм а. Ингэснээр дэлхийн хаанаас ч Trust Trade компанийн бүтээгдэхүүнийг олон улсын хүргэлтийн тогтолцоогоор захиалан хэрэглэх боломжтой болж байгаа юм а. Энэ нь манай экспортыг нэмэгдүүлэх, гадаадад бараа бүтээгдэхүүнээ сурталчлах томоохон гарц гэж мэрэгчлэнүүд үзэж байна. Махан бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд эрүүл аюулгүй байдал, гарал үүслийн гэрчилгээ зэрэг олон шалгуур шаардлага тавигддаг. Энэ бүхнийг шат дараатаагаар гүйцэтгэж, олон улсын шаардлага хангасан лабораторид шинжилэн бүтээгдэхүүнээ иргэдийн гарт хүргэдэг байна. ISO стандартыг хангана гэдэг маань өөрөө бол мэдлэгтэйгээр, маш их мэдлэгтэйгээр үйлдвэрлэл, хүнсний үйлдвэрлэлийг явуулна л гэсэн үг болчтдаг. Ер нь бол бүх ажилчдаа сургадаг, алхам тутамдаа 7 хоног болгон ер нь дунд болон дээд түвшний удирдлагууд тэгээ дээрэс нь үйлдвэрийн хэсгийн ажилчдыг маш сайн сургаж иж яг бид юу хийгээд байгаа вэ? Тэрийгээ яаж хийх ёстой вэ? Олон улсын стандарт нь юу вэ? Хууль эрх зүйн зохицуултууд нь юу вэ гэд бүх зүйлэгт олон талаас нь судалж хийлэгдэг. Аа ийм учраас ажилчдын маань хариуцлага тэрийг үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэлд оролцож процессд оролцож байгаа ажилчид бүгд ер нь тал талаас маш их хариуцлагатай мэдлэгтэйгээр энэ бизнесийг явуулдаг. Аа энэ нь бол маш том давуу талыг үүсгэдэг. Тус компани 100 гаруй ажилтнтай энэ зах зээлийнхээ 20 гаруй хувийг эзэлж байна. Жилээс жилд үйл ажиллагааныхаа цар хүрээг өргөжүүлж 2006 оноос гахаа аж ахуй эрхэлсэн. 2014 оноос үхэр хонь, гахаа, мах зэрэг 50 гаруй нэр төрлийн ангилсан махыг аж ахуй нэгжүүдэд нийлүүлэн ажиллаж байгаа бол ирэх жилүүдэд хийхээр төлөвлөсөн хамгийн гол ажил нь мал нэдлгааны үйлдвэр байгуулах явдал юм а. Одоогийн байдлаар улсын хэмжээнд эрүүл аюулгүй орчинтой стандартад нийцсэн мал нэдлэх үйлдвэр байх байгаа. Тэгвэл энэ төсөл хэрэгжснээр ард иргэд эрүүл аюулгүй орчинд бэлтгэсэн махыг өдөр тутмын хүнсэндээ хэрэглэх боломж нэгдэх юм а. Харин санхүүжилтийн хувьд тал талаас нь дэмжигч чухал байгаа юм байна. Энэ онд хэрэгжүүлэхээр бэлдсэн байгаа төсөл маань бол нэдлгааны үйлдвэр барих төсөл байж байгаа. За энэ нэдлгааны үйлдвэрийг барьснаар бол 5 тэрбум орчим төгрөний хөрөнгө оруулалтаар 77 ажлын байрыг бий болгож, хоногт бол 200 бог, 100 бод нядалж, эхний одоо махны одоо нэдлэх дамжлагаас ахуулаад сүүлийн дулаан боловсруулалтын шатад дуусах бүхэл энэ тогтолцоо бүхий юм ISO стандартыг хангасан ийм олон улсын шаардлагад нийцсэн үйлдвэр болж өргөцөх юм а. 2017 оны 2 дугаар сараас бол манай компани Alibaba.com сайтт бол байрлаж эхэлсэн. А энэхүү сайтт бол олон улсын чанар болон эрүүл ахуйн шаардлагыг хангасан ийм батламжлал бүхий байгууллагууд бол багтдаг. Тийм болохоор бид бол энэ сайтт байрснараа бол бахархалтай байж байгаа. За тэгээд ингэснээр бол бид Монгол малын шимт махаар одоо дэлхийн жишигт нийцэх хүнсний эрүүл ахуй аюулгүй байдлын шаардлага хангасан бүтээгдэхүүнийг экспортлох бүрэн боломжтой болж байгаа юм а. Мах үйлдвэрлэлийн салбарт цаашид хөдөө аж ахуйгаас бэлтгэж байгаа махны нийлүүлэлтийг нэмэгдүүлэх, хүн амын махны хэрэгцээг жигд тогтвортой хангах, үйлдвэрлэлийн аргаар боловсруулж аюулгүй байдлын шаардлага хангасан махны хэмжээг нэмэгдүүлэх шаардлага тулгарсаар байна. Энэ хүрээнд дотоодын компаниудыг төр засгаас бодлохоор болон хууль эрх зүйн хүрээнд дэмжихэн чухал байгааг тодтогдож байсан. Өнгөрсөн жилүүдэд төрөөс барилгын салбарт дэмжлэг үзүүлж томоохон бүтээн байгуулалтыг хийж ирсэн. Гэсэн ч сүүлийн 2 жил энэ салбар зогсоол байдалд ороод байгаа юм а. Тэгвэл дотоодын компаниудын нэг болох Гэрээгээ Групп энэ хүнд нөхцөл байдлыг даван гарахын тулд ажлаа урдаас төлөвлөж төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа юм байна. За, надад бол энэ 17 онд хийх ажлууд нэлээд их байна. Тэрний зүгээр нийгмийн шин чанартай буюу далаа цэгтэй аялаас эхлээ хэлэхэд одоо яамны тусгай зөвшөөрлийн зөвлөлд орж ажилладаг. Ажиллаж байгаа. Тийм учраас энэ тусгай зөвшөөрлийн зөвлөлдөр бол төр үеийн хэвшлийн түншлэлийн хүрээнд хувийн хэвшлэрөөр шилжүүлэхгүй юу?
төрийн бас байгуулгын энэ үйл ажиллагааг одоо тосгоо зөвшөөрлийг олгодог болохоор чиглэж ажиллаж байна. Тийм учраас тосгоо зөвшөөрлийн одоо зөвлөлийг Монголын барилгын үндэсний ассоциацийн буюу төрийн бас байгуулгын нэрийн өмнөөс манай одоо миний бие ажиллаж байгаа. Тэгэхээр энэ 17 онд бас нийгмийн шин чанартай ажлууд руу гүйцэтгчээр одоо тендер шалгуулалтанд орно гэж бодож байгаа. Тэрний юу гэхээр нэлийн хитэн цэвэрлэх байгууламжууд байна. Тэнлүгэ тендерээр орохыг хүсэж байна. Сүүлийн үед иргэд аж ахуйн нэгжүүдийн ихэр сонирхож байгаа зүйл нь цэвэрлэх байгууламж байх төсөл юм. Гэр хорооллол, хүрсний бохирдол нэмэгдэж, иргэд эрүүл орчинд амьдрах нөхцөл боломжгүй байгаа энэ үед гэр хорооллын болон цуслан хотхнуудад цэвэрлэх байгууламжийг барьж байгуулснаар хүрсний бохирлыг бууруулж, иргэдийн эрүүл орчинд амьдрах нэгэн нөхцөлийг бүрдүүлэх юм а. Цэвэрлэх байгууламжийг ганц айлаас эхлээд хэдэн зуун айл хамтран ашиглах боломжтой. Энэ төслийг нийтэд нь ажил хэрэг болгохын тулд төрөөс татаас өгөх, иргэдийг урамшуулах зэрэг олон арга байгаа. Энэ төсөл болохоор Германы технологиор баригдах гэж байгаа төсөл. Манайх О2 буюу энэ сүүлийн үед Квети ам гэж яриад байгаа. Хуучин бугын сан гэж жоохон тэнд нэг хэдэн га газар дээр жижигхэн тийм хотхон төлөвлөж байгаа. Тэр хотхон маань юу гэхээр хөрсний бохирдлыг, агарын бохирдлыг тийм хотхон бий болгоё, эхо хотхон бий болгоё. Тэн дээрээ анханаас нь эхлээл цэвэрлэх байгууламж барьчи. Дэд бүтцүүдэд тавьчи. Тэгээд Улаанбаатар хотод байгаа мэт шиг ямар ч асуудалгүйгээр л газар халддаг цэвэрлэх байгууламжтай ийм л төслийг одоо жишээ нь төр засаг, заавлын хүний шүүмжлээд хаагаргүйгээр өөрсдөө бизнес ихэн 20% хэвшлийнх нь хамтраа зүтгээд ингэ хийж ял гэсэн санаагаар энэ зүйлийг хийж байгаа. Одоо энэ хашааны айлууд шүү дээ. Одоо гэр оролтын хашааны айлууд. Тэгэхээр энэ айлууд бол бүгдээрээ хамтраад хэдэн 100-аар очдгийн, 210-аар очдгийн нэгдээд энэний том жижигийн арзмарыг өсгөж багсгаал тавьчих боломжтой. Тэгэхээр бие даасан цэвэрлэх байгууллагууд, бие даасан дэд бүтцийг хөгжүүлж, бид нар өнөөдөр хурдтайгаар энэ утаанаас арилгах болно. Түүнээс биш, бүх хүмүүс нэг газар зангидах гэдэг дэд бүтц татах юм бол энэ бол хугацаа алдна, мөнгө их шаардна. 2015 оны байдлаар Грегэ компани Турк улсын SPG Aritim Group-тэй хамтран барилга бот байгуулалтын явны захиалгаар Хан үйлдвэргийн нисэх ярмаг орчимд баригдаж байгаа орон сууц, эмнэлэг, архивын барилгын бохирыг зайлуулах байгууламжийг иж бүрнээр нь чанартай хугацаанд хүлээлгэн өгсөн байна. Энэ цэвэрлэх байгууламж нь хоногт 2000 метр куб бохир усыг цэвэрлэх хүчин чадалтай юм. Мөн улс төвгийн удирдах газрын ажилчдын 180 айлын орон сууцны барилгын ажил зэрэг нийгэм чиглэсэн ажлуудад гар бие оролцож байгаа юм а. Үүнээс гадна барилгын салбарт хөдөлмөр аюулгүй ажиллагаа хамгийн ихэнд тавигддаг. Тэгвэл барилгын салбарын төлөөлөл болох Грегэ Construction өнгөрөгч бичин жилд Монголын барилгын салбарт анхудаа олон улсын хөдөлмөр аюулгүй ажиллагааны стандартыг хангасан байна. Хөдөлмөр аюулгүй ажиллагааг хангаж ажиллахын тулд ажиллагсад өдөр тутмын ажилдаа хөдөлмөрийн аюулгүй байдлыг дадал болгон хэвшүүлэх нь чухал гэдгийг онцоллоо. Одоо миний би өөрөө хүртэл одоо барилгын талбаар одоо жишээ нь гэмтэл авах тохиолдол байсан шүү дээ. Тэгэхээр хүн чинь тэгж одоо эрсдэлтэй нөхцөлд одоо ажиллаж байгаа шүү дээ. Улгоомжгүй, анхааралгүй. ISO гэд систем нэвтрүүлснээр шууд арилжсан гэж байхгүй шүү дээ. Тэр системийг бол өглөө болгон цаг тутам сануулдаг л болгочихж байгаа. Өглөө болгон хариу өсгө зурж орно. Өглөө болгон одоо ажлын талбайгаа цэвэрлж орно. Бүх ажлынхаа одоо эрсдэлтэй байж болцсохгүй талбайгаа шалгаж оруулна. Бэхлэгээ боолтын шалгаж оруулна. Ажилд нь гаргана гэдэг юм уу тийм ээ? Ийм л болгочихж байгаа. Тэгэхээр автомашинч байсан бид нар орж ирээд заавал ухрааж тавина. Парклим. Уул уурхай машин, том том машинууд ч гэсэн заавал ухрааж парклилж байгаа байхгүй юу? Нэг даалгавар авлаа, нөгөө хүн ч дахиад очлоо. Гарахтаа ухрахтаа очиж юм өргөчдөг. Тэгэхээр урагшаа харуулаад тавьчихсан хүн бол уртлаа нэг ирэх юм шараад байна да. Тийм учраас энэ мэтэр хүмүүсийн хөдөлмөр хамгааллынхаа юм гэл маш сайн эрхэмлдэг болж байгаа нь ойлгуулдаг. Эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа энэ үед үндэсний компаниуд энэ мэт дотоод нөөц боломжоо ашиглан үйлдвэрлэлээ хөгжүүлэх, шин салбарт хүч үзэх, ажлын байраа хадгалж үлдэх гарц хайсаар байгааг энэ удаагийн эдийн засгийн тайлбар нэвтрүүлгээр онцоллоо.